Банк 100 үзэсгэлэнг албан ёсоор нээж өгөх хэмээн Монгол Банкны хөдөлгч товчлон танид мэдээлж. Энүүгээс яг нэг 100 жилийн өмнө буюу 1924 оны 6 сарын 2-нд Монгол зөвлөлийн хувь нөлөөсөн Монголын худалдаа ба аж үйлдвэрийн банк үйл ажиллагаа эхэлсэн түүхтэй. 1924 оны 6 сарын 2-нд Монгол улсад Монголын худалдаа ба аж үйлдвэрийн банк гэж энэ банкыг Оросын холбоод тухайн үеийн зүйт холбоотойтой хамтраад энэ банк байгуулж ирсэн. За үүнээс хойш ингээд 100 жил болсон байна. За өнөөдөр ингээд манай Монгол улсад орчин цагийн банкны тогтолцоо байгуулагдсан 100 жилийн өдөр байгаа. За мөн Монгол Улсын засгийн газраас энэ 6 сарын 2-ыг банкны ажилтны өдөр бас гэж тэмдэглэдэг байгаа, уламжлалтай байгаа. За энэ утгаараа ч гэсэн энэ өнөөдөр бол түүхэн өдөр байгаа. За энэ түүхэн өдөртөө бол мэдээж Монгол банк, манай банкны салбарын хамт олон бол маш их ажилтнууд бүрийн өндөр амжилтаар угтж байгаа. За дээр нь өнөөдөр энэ түүхэн өдрийг тэмдэглэгээд, за тэмдэглэлт өдрөөрөө одоо Монгол банк зоос гаргасан. За 2 3 ийм зоос гаргасан байгаа. Монгол банк 100 жил гэсэн ийм мөнгөн зоос. За дээр нь Монгол улсаас олдсон 2019 оны одоо дэлхийн хосгүй өвөд бүртгэгдэж байгаа, олдуур гэж бүртгэгдэж байгаа хослуутай ийм мөнгөн зоосыг бол гаргасан. Тэгээд зоосны өнөөдөр нээлтийн өдөр болж байна. За дээр нь Монгол шуудан компани, Монгол Марк компанитай хамтраад бас Монгол банкныхаа 100 жилийн зориулж одоо Хубилай хааны зарлиг гэсэн нэртэй тусгай технологийн ийм торгон маркийг бас хэвлүүлж гаргасан байгаа. За тэрнийхээ бол нээлтийг бас өнөөдөр хийж байна. За дээр нь энэ хоёр одоо марк зоосны нээлтээс гадна нэг нь 100 жил болж байгаа гэдэг утгаараа одоо манай одоо архив, одоо хэвлэлийн газруудтай хамтраад одоо 100 жилийн түүхтэй холбоотой гэрэл зургийн үзэсгэлэн бас Гама агентлагтай хамтраад гаргаж байгаа. Тэгээд өнөөдөр бол одоо банкнд ажиллаж байгаа нийт ахмадууд, банкны өнөөдөр ажиллаж байгаа одоо мэргэжилтнүүд, залуу үеийнхэн бүгдээрээ нийлээд энэ сайхан арга хэмжээнд оролцож байна. Банк 100 үзэсгэлэнд өнөөдөр Монголын зоос судлалын холбооны 9 гишүүдийн 1000 гаруй үзмэрийг дэглээд байна. За манай энд бол Монголын эзэн төрний хаадын зоосоос эхлээд Монгол улсын гүйлгээний мөнгөн зоосууд, Монгол улсын дурсгалын мөнгөн зоосууд тавигдсан байгаа. За мөн 1911 оноос өмнө томоохон хүрээ хийд жасуудын дэргэд одоо хэрэгжилж байсан нэг шар цай, 5 пүн, 50 зэд гэсэн энэ дэвсгэрдүүдийг тавьсан байна. За 1921 оны баг болзоот гэдэг мөнгөн дэвсгэрт, 1921 онд гарч ирсэн Данзангийн доллар гэсэн мөнгөн дэмдэг. За тэгээд 1925 онд Монгол улсын анхны одоо төгрөг гүйлгээнд орсон 1925 оны 12 сарын 8-нд. За тэгээд 1939 он, 41 он, 66 он, 81 он гэсэн энэ онуудад гарсан мөнгөний тухайн үеийн шинэчил хийгдэж гарсан мөнгөнүүдийг, мөнгөн дэвсгэртүүдийг тавьсан байгаа. За тэгээд 1993 онд Монгол улсын нэр өөрчлөлт, Монгол улсын шинэ үндсэн хууль батлагдаж одоо бидний орчин үеийн хэрэгжилж байгаа нэг төгрөгнөөс 20 мянган төгрөг хүртэлх цаасан дэвсгэртүүд бас тавигдсан байна. Энэ нөгөө нэг юу шүү дээ, Зита шүү дээ. Зита гэхэд чинь бас баг хэвээр нь үзэх баг 100 янз байгаа юм шүү тий. Энэ дээр бол яг дэлгэрүүлсэн судалгаа авахгүй. Гэхдээ энийг бол судалж болохоор нэгдүгээр хамгийн элбэг, хоёрдугаар хамгийн чанар сайтайгаар хийгдсэн тий. За өнөөдөр манай үзэсгэлэнд их Монгол улс үүсгэн байгуулагдсанаас өнөөдрийг хүртэлх зоос, цаасан мөнгө, төлбөрийн хэрэгслүүд их хуваараа тавигдсан байгаа. А тун цөөхөн онц ховор төлбөрийн хэрэгслүүд нь, зарим нь зөвхөн хуулбар тавигдсан байгаа. А тэгээд манай энэ үзэсгэлэнд тавигдсан хамгийн эртний зоос бол 1221 онд Чингис хаан Афганистаны Газна хотын орчимд дэлдсэн алтан динар байгаа. Алтан зоос байгаа. Тэгэл үе үеийн хаадын болон одоо манай үе үеийн салбар улсууд болох Зүчийн улс, Цагаадан улс, Өгөөдөн улс, бүр хамгийн сүүлдээ зүүн гарын хаант улсын хүртэлх зооснууд тавигдсан байгаа. Бас мөн Манжийн даралд байсан үеийн Бидний өөрсдийн бие дааж гаргаж байсан цаасан мөнгнүүд тавигдсан байгаа. Ер нь цаасан мөнгнүүдээ бид нар аль болох загварын нэгтгэж тавиад сүүл гүйлгээнд орсон цаасан мөнгийг тавихаар бүх үзмрүүдээ зохицуулж тавилаа. Тэгээд 66 оноос 83 онд бол цаасан мөнгөний Оросын холбооны улсад хэвлэж үйлдвэрлэсэн цаасан мөнгөд байгаа. Яг тэр үеийн Оросын рубльтэй дизайн хэмжээтэй ер нь их төстэй. За тэгээд 93 оноос манайх цаасан мөнгөөр бүрэн шинчилж гаргасан. За анхны ерөнхийлөгч боломж амтаас ингээд гарын үсгэн зурагдаад одоо өдийг хүртэл бол энэ цаас мөнгөний дизайн маань яг хэвээрээ явж байна. 2006 онд бол анх шинээр 20 мянган төгрөгийн цаасан мөнгө бол гарсан байгаа. Энэ удаагийн үйлчлэлэнд орчин цагийн мөнгөн маань одоо solid гэдэг ижил дугаартаагаараа 3 самбар үйлчлэн тавигдсан. А энд болохоор бүгд нэгээс одоо 9-ийн 5 хүртэл бүх дугаар нь ижил байхаар бүгдийн суглуулж ингэж гаргаснараа бас онцлогтой байна.